Хамгийн чухал юм бидний одоо хоёр дахь тарих гэж нэрлэдэг байгаа хамгийн чухал юм юу гэхээр таны бүдүү нарийн гэж. За тэгвэл охины бүдүү нарийн гэж сонсогдлоо байсан учраас охин маань хашилтаа 10 жил зовсон шүү дээ. Өнөөдөр таны тарих өгдөөд байвал энэ тус суцтай холбоотой боловч таны бүдүү нарийн гэсэн асуудал байна. Таны одоо хотоод өгдөөд байгаа бол тэр бүдүү нарийн гэсэн асуудал байна. Та янз бүрийн одоо хүн дарахад хүчтэй болоод байгаа бол бүдүү нарийн гэснээс асуудал шийдэж ээ гэдэг хэлээд байгаа. Шинжлэх ухаан угаасаа нэг нотцсон байхгүй. Тэгэхээр бид нар одоо яах вэ гэхээр ашигтай бактери гэдэг маань заавал хэрэглэх ёстой. Тэгжиж ашиггүй бактери устгаад ашигтай бактери хүний бүдүү нарийн гэсэн сууж таны бүх бохирдол бүх юмнуудыг биеэс зайлуулад өөрөө тэр ходоодны бүдүү нарийн гэсний тэр салбан гэж яддаг байхгүй юу? Салбан гэж сонсож байсан уу? Би намрын эс гэж ярьдаг бас. Тэр намрын эсэндэр энэ ашигтай бактери сууж ийж тэр таны дарахад 100% хамгаална. Таны цусыг хамгаална. Тэгвэл өнөөдөр бидний идэж байгаа хоол хүнс эрүүл биш гэдгийг бүгдээрээ түрүү танхимаараа заалаараа ярилцсан шүү дээ. Тийм биз дээ? Хизээ бид нар хүүхэд байхдаа брокколи идэв гэсэн юм. Хизээ бид нар тийм биз дээ? Ийм одоо даашилсан ногоо салаад навшилсан юмнуудыг хизээ хэрэглэдэг байлаа тийм. Тэгэхээр тэр үед бол бид нар эрүүл байсан. Тэгвэл одоо бидний идэж байгаа хоол хүнс маань одоо асуудалтай болж эхэлж байна. За та нар гоё гоё тархан өхрийн махнууд идээд байгаа шүү дээ. Инжи мянгаар очиад авч байгаа шүү дээ. Тархан тархан өхрийн мах. За тэр эрүүл гэж бодож байна та нар. Тэр эрүүлэн баталгаа байгаа юу? Байхгүй. Хангалт гоё тархан мах. Өгсөн ирсэн. Тийм. Тэгэхээр энэ яг гэхээр антибиотик тариулдаг. Ивомик гэдэг антибиотик гэдэг антибиотиктай маш одоо хүчтэй антибиотиктай вакцин байдаг. Тэр вакцинаар тарьсан махыг дийлэнгтэй малчд маань за би энэ болж байгаа юм шиг. Энэ бол бодит үнэн. Дийлэнгтэй малчд маань тэрийг энэ мал махны газар нийлүүлдэг. Тэгэхээр бид нар энэ хүнс баталгааг болчлоо. Нөгөө нэг сайхан иддэг овтолтод өвөгтэй хаврын хаврч одоо эвгүй болоо явчлаа тийм ээ. Тэгвэл бид нар тэрийг идэхэд болох юм уу? Үгүй тийм ээ. Болохгүй шүү дээ. Идэхгүй шүү дээ. Тийм ээ. Тийм ээ. Өвөгтэй хаврын идэх дуртай байх юм уу? Баярлалаа. Хэлбэрсэн. Тэгвэл бид нар тэрийг идэх. Юу идэх? Идчих таарна. А тэгвэл бид нар тэр байгаа анчаатнаас өөрөөгөө сэргийлэх хэрэгтэй байхгүй юу? Өөрийгөө хамгаалах хэрэгтэй. Тэр хамгаалал чинь максалин гэдэг ашигтай бактери байхгүй юу? Энэ бактерийг ууж агаад та гिचнээ. Одоо ивомикер тарьсан хоолтой өхрийн мах идсэн ч та өвдөхгүй. Та өвдөхгүй. Та ямар ч одоо тийм вирус, ням бактери, халтур ямар юм байхгүй. А тэгэхээр бид нар яг үхэхээр ерөөсөө бүдүүн нарийн гэсээ цэвэрлэх бүдүүн нарийн гэсээ эрүүл байх нь хамгийн номер нэг чухал гэсэн. За тэгвэл өнөөдөр манай компани максилин бактерийн 3 том бүлгүүртэй. Анх энэ компани орж ирэхдээ энэ максилин бактериас үүдэлтэй. За тэгвэл энэ максилин бактери бактерийг манай Energy Mass компани Асилбек Асаевич гэдэг маркетинг албаны захирлаа. Тэр захирлын дүүгийнх нь одоо хүүхдэн төрөөд нарийн өвгөд гитсэн өгдөө. Гитсэн маш их өгдөө. Тэгээд эмчилгээгүй байгаад нөгөө манай захирал маань бодоод одоо яах вэ гэж гэжгаад энэ максилиныг олж авсан байдгийн хамгийн анхны түүхэн. Баа тэнгууд максилиныг олж аваад тэр Мирошников гээд Эрдэмтэн байгаа. Одоо энэ Energy Mass компани энэ максилин бактерийг одоо яг патентийн нүүр дээр авч үлдсэн энэ максилин бактерийг бас одоо патентжуулсан тийм Эрдэмтэн байдаг байхгүй юу? Мирошников гээд. Тэр Эрдэмтэнээс очиж гойсон байгаа байхгүй юу? За та тэр хэрэгтэй тэр юм а өгөөч. Тэгээ олсон чинь юу манай Эрдэмтэн тэр 5 литрийн одоо усны сав гэдэг шүү дээ. Тэрний энэ максилин бактериан ингэж найруулад бүтээгээд тэгээд манай захирал өгсөн байдаг юм. Тэгээд захирал маань тэрийг авч яваад яасан гэхээр тэр хүүхдэд банк багаар уулгаж эхэлсэн. Тэгээд уулгасан чинь нөгөө эмч идэх чадахгүй байсан, эмнэлэг идэх чадахгүй байсан хүүхэд хөөрхөн уйлхаа болоод хүүхэд өвдөхөө болоод эрүүл болж эхэлсэн. Тэгээд манай захирлын толгойд юу бодогдсон бэ гэхээр үе энэ сайхан ямиг олон ард хүмүүс ийм сайхан гайхамшигтай ямиг олон одоо ард хүмүүдөө хүргье. Энэ ямар өчртэй юм байна гэж. Тэгээд тэр Эрдэмтэнтэй анх очиж уулзаж энэ компани яг нь үүсгэн байгуулалт шалтгаан нь тэр максилин бактери байхгүй. А тэгээд манай Эрдэмтний хувьд бол Орсын 4 үеийн Эрдэмтнээс үүсэж авсан энэ бактери энэ патентийг эзэмшдэг Эрдэмтэн байгаа байхгүй. Гэвтэл тэр Эрдэмтэн яг үг гэхээр өнөөдөр хүмүүс мөнгөнд одоо дургүй гэж байхгүй шүү дээ. Өнөөдөр энэ максилин бактерийн патентийг худалдаж авахын тулд одоо Америкаас Германаас тэр бүмтэнгүүд ирээд сая доллар өгье, 700 сая доллар өгье гэж яхад тэр Эрдэмтэн нэг ч хүн өгөөгүй. Тэр яагаад өгөөгүй вэ гэхээр энэ ард түмний өмч байх ёстой, өөрөө 85 настай.
одоо эрдэмтэн багхгүй. Тэнгүүд энэ ард түмний өмж байх хэрэгтэй. Хэрвээ хин нэг нь тэр бумтаа авчвал өнөөдөр бид нар ингээд уугаад энэ хүүхэд хашлахаасаа салах уу? Салах байхгүй юу? Тэгвэл тэр бумтны өмж болоод хитэн баяжуудын дээгүүрээ гэр бүлэрээ ирүүлжэд хитэн одоо тий бид нар шиг ийм хүмүүс нь ингээд нөгөө өвчнөөр шамлаад хашилтаа хүмүүс нь хашилтаа 10 жил биш 20 жил шамлах болж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр эрдэмтэн юу бодсон бэ гэхээр өөрийнхөө одоо айгүй ёс зүйтэй мундаг хүмүүс байхгүй юу? Тэнгүүд энийг ард түмэнд хүргэх юм аа. Тэгэхээр шилдэг сайн хүмүүст өгё гэд. Тэгээд манай компани 5 одоо тэр бүхэн залуучууд нийлээд энэ одоо өгөн дээр тийм манай Эрдэмтэн энэ Мирошнеко Эрдэмтэн дээр очиад яг энэ одоо патентийг аваад тэгээд энэ хүнтэй анх үйлдвэрээ байгуулад одоо тэр үйлдвэр маань 3 том үйлдвэр тийм хамгийн том үйлдвэр маань одоо JMP стандартын одоо Акцебе гэдэг хотод Казахстанны Акцебе гэдэг хотод байдаг өдөрт 100,000 ширхэг мөслийн бактери гарах 30 чангалттай ийм том үйлдвэр ашиглах нь болсон байна. За ийм байна. За тэгвэл энэ ашигтай бактери юу хийх вэ гэхээр та бүхэн маань ерөнхийдөө бас ойлгох шиг байна тийм. Хүний эрэгтэй систем бүдүүн нарийн гэдсний одоо тийм энэ хүчил шүлтгийг сонсож байна уу? Хүн хүчлэг байх юм бол өрөмсөл эгсэн. Хүчлэг байх юм бол энэ шимэгч өөрлөв. Яагаад гэхээр хүчлэг орчинд шимэгч хонхоо илүү их хөвжиж илүү их амьдардаг. За тэгвэл бидний бид шимэгч хонхоо байгаа юм. Байгаа шүү дээ. Одоо та нарыг амир амир бичлэгүүд үүсэх нь одоо ингээд нүдэнд явж ач жишээтэй тий, нүдэнд ингээд хөдлөөд байдаг. Нүдний хөдлөөд байхад юу шимэгч ингээд хөдлөөд байдаг. Тийм нөө зөндөө байдаг. Цагаан хугацаа төг хөдлөөд байж шүү. Хуузан хугацаа төг хэлсэн хугацаа тийм хөдлөө зөндөө байж шүү, тийм ээ. Тэгэхээр энэ маань юу хэлж байна вэ гэхээр бид нар угаасаа шимэгчтэй. Бидний бие ашиггүй бактериуд маш их байдаг. За тэгвэл тэр ашиггүй бактерийг бидний биеэс сайжруулдаг юм нь ашигтай бактери. Шүлтлэг орчин байхгүй. Тэгэхээр бид нар энэ хүчлэлэр орчин байгаалах юм бол таны шимэгчүүд нэмэгдээл таны өвчин ихсэлээ. А хэрвээ тэр шиг хүчлэлэр орчин шүлтлэг болгоод ирэх юм бол таны өвчин эрүүл болж таны биед тэр шимэгчүүд байхгүйгээр устж алга болно. Таны биеэс зайлж гадагшлах гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг хийж чаддаг ганцхан юм нь маслын ашигтай бактери. Тэгэхээр бид нар маслын ашигтай бактерийг уух шаардлага байна уу гэж байна. Байна тийм. Байна штэ. Гэхдээ эрүүлчээ хүсэж байна уу? Хүчин шүлтээр тэнцвэр балансыг ингээд тэнцвэр болгоод эрүүл олгоо шимэгчгүй байгаад өрөвсөлгүй байгаад эрүүл ажил төрхийг хүсэж байгаа юм байна уу? Байна шүү дээ. Зөндөө байна. А тэгтэл та нар болж байгаа өнөөдөр энэ органы яриа багслан ярьж хахад за би чамхай тэр ихчтэй хэлий, энэ мэдээ хэлий. Тэгж бодж байгаа юм байна уу? Байна. Тэгэхээр бид нар яг гэхээр Монгол хүмүүсийн нэг гаргалттай гоё шин одоо байдаг сэтгэл байдаг. Тэр нь юу тэгэхээр миний нуруу зүгээр олчингуудаа миний нуруу зүгээр олцсон шүү ярих гэж. Миний нуруу зүгээр олцсон шүү алтаа гэж гээд би хэлж чаддаг байхгүй. А тэгвэл Европ хүмүүс бусад олон улс орны хүмүүс яадаг вэ гэхээр би миний хэлэл одоо сайхан байвал тэгэл энэ юм шүү гэж хэлэх дорно гэж байна. Яаж вэ манай хүү одоо Франц амьдардаг байхгүй том нь. Тэгээд эндхэн хүмүүс тийм биш штэ ээжэл гэдэг. Ерөөсөө л тэгж хэлдэг байхгүй. Тийм биш. Тэгээд одоо тань шиг ингэж ийм сайхан болохгүй штэ гэдэг байхгүй. Тэгэхээр энэ чинь яагаад чинь өөр Монгол хүний байгальтай гом шинж байна. Тэгвэл өнөөдөр бид нар энэ ял органы нэг маслын бактерийг хин нэг дээр ихийг хүсэж байна. Хүсэж байна. Маш их хүсэж байна. За тэгвэл энэ бүтээгдэхүүнээр бид нар маш олон хүмүүс одоо 4 жилийн хугацаанд би давхарцсан даваа 50,000 хүн ирүүл олсон гэж бодож байгаа. 50,000 баг таа. 100,000 шүүж магадгүй. Яагаад тэгэхээр миний гэр бүл дээр нөхөр дээр гасан үр дүн байна. Өөр дээр гасан үр дүн байна. Хүү дээр мань гасан үр дүн байна. Өөрөө маань юм гадуул нуур маш их өгдөөсөн. Хүмүүс зүгээр болсон. Нүүр нь маш гоё болсон. Цэвэрхэн. Одоо сүүл манай бүх харсан юм байна уу? Би яг одоо байна. Аа тэгээ боёоч харсан те. Манай баг үү те. Аюу гоё цэвэрхэн залуу байдаг шалгац шээ. Тий. Тэгэхээр энэ үр дүн гарсан байхгүй юу? Тэгэхээр надад өшөө манай дүүгээ өөх хашилтай байж байгаа 13 жил хашилтай байгаад харин тэгээд кофе авахгүй маа хашлуу болсон. Одоо хөрөлөө хийж байгаа юм байна. Тэгэхээр ингээд аюугаа одоо үр дүн байгаа байхгүй юу? Тэгвэл манай 12,000 хашилт манайха 12,000 шүү. Тэгэхээр хүний агаар 5,000 үрдэн байгаад 10,000 үрдэн дээр гасан үрдэн байгаа шүү. Тэгэхээр энэ бол тулаа биш. Энд өнөөдөр үрдэн ярь гэвэл хүн болгоо ярь. Хүн болгоо ярь. Тэгэхээр энэ гайхалтай орсын үрдэнчдийн энэ гайхшаа бүтээгдэхүүнийг бид нар хажуудаа байгаа хайртай хүн болгоноо уулгах хэвээр. Хүн болгоно энийг хийх хэвээр.